Бүхний талаар ярилцъя. Ягаад зарим хүмүүс хүснээ идэх турхаа байдаг хэрнээ зарим хүмүүс шүсээ залгиад тархлаад байгаа вэ? Энэ бүхэн мэдээж өөхтэй холбоотой. Өөхтэй байх буюу тархалтай байснаар хүн ямар сайн тал байхгүй. Тархалт нь өндөр даралт, чихрийн шижин, судасны бөгөлрөл, Альцхаймер, цус харвалт, өргүдэл, хорт хавдар гэх мэт өвчин тусгаас гадна нуруу өвдөлт хэд ачаалал өгч, үе мөчтөний өвчин үүсгэх өндөр магадлалтай. Мөн надаар хилүүлтгүй эсрэг үснээ татхад нийгмийн байр суурь олж хоч хит тархалтай нь эсрэг саад болох болно. Дахин давтаж хэлэхэд ямар ч сайн тал байхгүй. Тэгвэл яах ёстой вэ? Хөдөлгөөн хийж фитнес явах нь хамгийн сайн арга зам мөн үү? Чанар сайдад тус хоолнд ашиглах ёстой юу? Нүрсс авахгүй л бол турах уу? Хариулт бол үгүй. Магадгүй энийг сонсч байгаа та одоохондоо турхаа байж болох шинжлэх ухааны үед хүн насны хин хэрээр тархалтанд амархан өртдөг. Энэ удаагийн дугаараар 20 гаруй жил тархалтыг эмчилж ирсэн шинэ тийжээ судлаач их эмчтэвчтэй багшин хамгийн сонирхолтой өөхний яриа номыг хураангуулах болно. Дүнлэлтээсээ хэлэх юм бол зохистой аргаар хамгийн урд нь турмаар байвал дасгал үлгэн биш хоолтой засах хэрэгтэй. Бодитор миний эргэн тойронд 10 гаруй жил ирчмтэй бүжиглэж байгаа ч жил бол уулан тархалтыг цөндөө найз байдаг. Тэгэхээр энэ учир шалтгааны тайлбарлахын тулд нэгт өөхний талаарх ерхий ойлголт, хоёрт турх арга, гуравт хоол, булчин, ус гэсэн гурван бүлгээр хамгийн ойлгомжтой бөгөөд хамгийн тодорхойгоор эрүүл мэндийн хичээлийг өнөөдөр орхолно. Тэгэхээр эхэлцгээе. Цэцэд ари юу? Хамгийн сонирхолтой өөхний яриа. Эхлээд ерхий ойлголтоос эхэлцгээе. Бидний биеийн 60% шингэн, 22% нь эрхтүүд, булчин, яс зэрэг, тэгээд үлдсэн 18% нь өөх гэдэг. Мэдээж биеийн бүхэлд 18% эзлэх өөхт маш олон чухал үүргүүд байдаг. Үүнийг үндсэндээ 3 ууж олно. Нэгт шим тэжээлийн нүүн. Хүн төрөлхтний түүхийг харах юм бол тэр чигтэл хоолны төлөвх түүх байсан. Балар эртний үеэс олдсон хоол шим тэжээлээ яг өөрт одоо хэрэгтэй байгаа хэмжээгээр нь авах юм бол маргааш хоол олдохгүй бол өөх байсан тул үүнийг нөөдөг болж хөгжсөн. Жишээлбэл тиймээ 14 хоног ус уух байсан ч амьдрч чаддаг. Үүний нууц нь бид бүхний мэдж байгаагаар бүхэндээ хадгалсан өөх буюу шим тэжээлээ задлагт оршин. Хоёрт биеийн дулааныг хамгаална. Үйл хэлэн амархан тархалтдаг шалтгаан нь үүнтэй холбоотой. Гуравт дөрөглөөс хамгаална. Цагаан багийн биеийн 50% өөх байдаг. Цагаан багийн дээрээс мод унсан ч машин дайрлсан ч хэр багийн дөрөглөлтийг бол шингэж өөрийгөө хамгаалж чаддаг. Гэхдээ мэдээж хэд их тархах юм бол сул тал нь давааллаасаа их болно. Хамгийн том суудлал юу гэдгийг надаар хэлүүлгээ тав хүн мэдж байгаа х. Контент ихэнд хэлсэн шиг төрөл бүрийн өвчнийг үүсгэн. Хорт хавдарч хүртэл. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар хүн тархах тусам хорт хавдартай болох магадлал улам ихсдэг байна. Ер нь бол илүүлэлжинтэй байснаар сэтгэл зүйн үед эрүүл мэндийн үед асар том хохирлттэй гэсэн үг. Түлхүүн яагаад илүүлэлжинтэй болдог вэ? Хариулт нь хит их нүрсс олон өөх тос авснаас болдог. Өөх тос нь тос, махны өөх, самар зэрэгт агуулдаг бол нүрсс нь төмс, будаа, гурил зэрэгт агуулдаг. Үндсэн шимт бодисын нэг болох уурга нь арьс, булчин, эргэтэн зэрэг бие бүтээхэд хэрэг болдог бол өөх тос олон нүрсс нь энерги буюу бие хөдлөхөд хэрэг болдог. Гэхдээ хоолны савсаг хэрэглэгдэг энерги нь өөх болж биеийн нөөцлөгддөг. Иймээс ягаад тархалтдаг юм бэ гэвэл өөх тос нүрсс хэтрүүлж эзнес болдог байх нь. Тэр нь өдөр өдөрт нөөцлөгдөд өөх улан тэлж гидснийг л мэдгэд гүзээ олно гэсэн үг. Ялангуяа өөх тос нүрсс солилцоо бол хүнийг маш амархан тархалуулдаг. Жишээлбэл торт, чигнэмэг, шоколад, шарж урсан хоол зэрэг идэх байвал залж чадахгүй нэг л мэдээ тархалах болно. Хүний биеийг дахиад жаахан дэлгэрүүлж ярих юм бол энэ гурван шин дижэл нь 1 грамд агуулагдах илчлэгийн хэмжээгээр өөр өөр байдаг. Нүрсс уурга 1 грамд 4 ккал байдаг бол өөх тос 1 грамд 9 ккал байдаг байна. Хүний бие энерги хадгалж амд үлдэх гэж ажилладаг тул адилхан жингээр 4 ккал шин дижэл авахаас илүү 9 ккал шин дижэл авахыг илүүд үзнэ. Мөн аливаа шин дижэл биеийн дотор задрахдаа эхлээд булчин болон илгэнт очоод илүүдэл нь өөх рүү явдаг. Булчин өөх шиг хэмжээгээр нөөж чадахгүй бөгөөд эрчим хүч болгож ашиглаад илүү хурдан байдаг тул хүн хөдөлгөөн хийхэд эхлээд булчингаас энерги авдаг. Тэгээд энэ энерги дууссан үед дараа нь өөхөөс авдаг байна. Өөрөөр хэлбэл хүний бие амархан тархалж хэцүү турхаар бүтээгдсэн гэсэн үг. Тэгээд ярьсан хамгийн сонирхолтой нь шинжлэх ухааны үүднээс харах юм бол тархалт нь хоёр төрөл байдаг юм байна. Эхнийх нь subcutaneous fat буюу бүтэн биеэрээ тархалдаг хүмүүс. Ихэвчлэн эмэгтэйчүүдэд тохиолддог. Сайн тал нь өөхөө нөхөд хэцүү байдаг ч гэсэн муу тал нь өөхөө арьлахчаас хэцүү байдаг байна. Хоёрдох нь visceral fat буюу гизээрээ тархалдаг хүмүүс. Манай гүзээд ах нар. Ах нартаа сайн мэдээ дуулахад энэ нь амархан өөхтэй болдог ч амархан өөхөө арьлах чаддаг төрөл юм. За тэгвэл гол зэдвтэй орцгоё. Яаж сурах хэвээр байна? Дасгал хийх нь хамгийн үр дүнтэй арга гэж хүмүүс хэлдэг ч энэ нь индүү ойлголт юм. Үүнийг ойлгохын тулд энерги ашиглах бодисын солилцооны талаар товчхон тайлбарлая. Бодисын солилцоо нь хоолын энерги болох систем бөгөөд үндсэндээ 3 хэсэгт хуваагддаг. Нэгт basic metabolic rate. Амьсгалах, зүрх сэвхлэх зэрэг унтж байгаа үед ч ичлэг шатаадаг, амьдрахад ашиглагддаг бодисын солилцоо. Хоёрт алхах,
хувцас авах, гэрээ зэвэрлэх зэрэг өдөр тутмын үйл ажиллагаанд шатагддаг бодис солилцоо. 3-т эцэг болоод шингэх, ходоод нь зарцуулагддаг бодис солилцоо. Энэ дунаас нэгт гарсан амьдрахын тулд хийдэг бодис солилцоонд хүний энерги 60% орчим зарцуулагддаг. Өөрөөр хэлбэл заавал тасгийн төлөө хийхгүй байсан ч хэтрүүлж идэхгүй бол энгийн хүн тархах үндэслэхгүй гэсэн үг. Гэхдээ энэхүү бодис солилцоо нь 20 орчим наснаас эхлээд унаж эхэлдэг. Тийм болохоор хүн нас нэмгийн хэрээр улам тархалдаг байх нь. Жишээлбэл 18-аас 29 настай эрэгтэй хүн өдөрт 1510 ккал-ыг амтрахад шатаадаг бол 50-аас 70 настай эрэгтэй хүн 1400 ккал-ыг л шатаадаг. Угтаа бол хүн нас нэмэх тусам идэх хоолны хэмжээг багасгаж амтрахаар эволюцээр хөгжиж ирсэн. Хоёрт гарсан тасал хөдлөлийн зарцуулагдах бодисын солилцоо бол ердөө 30% л эзэлдэг. Нэг удаа марафонд гүйсэн ч нээх дурахгүй. Хамтдаа бодоод үзье. 60 кг-тай хүн 10 км гүйвэл 600 ккал шатна. Гэхдээ 1 кг турахын тулд 7200 ккал шатаах хэрэгтэй. Тэгэхээр 1 кг турах гэвэл 520 км гүйх шаардлага гарна. Хэрэв зөвхөн тасал хөдлөлөөр турах гэж байгаа бол та өдөр болгон марафон гүйхэд л болно. Иймээс турах гэвэл тасал хөдлөлнөөс илүү идэх зүйлдээ анхаарал хандуулсан хамаагүй үр дүнтэй гэсэн үг. Гэхдээ бити буруугаар ойлгоорой. Тасал хөдлөн бол мэдээж хүний биеийг маш сайхан эрүүл болгож өгнө. Гэхдээ хэрэв та турах зорилготой юм бол гүйхээс илүү булчинтай болох хэрэгтэй. Яагаад булчин юм бэ гэвэл булчин өөхнөөс 3 дахин илүү их энерги шатаадаг. Булчинтай байхын тулд хүн асар их хэмжээний энерги шатаахгүй бол болохгүй гэсэн үг. Дэлгэрүүлэл 1 кг өөх 4.5 ккал шатаадаг бол 1 кг булчин 13 ккал шатаадаг байна. Хэдий 3 дахин ихчсэн ердөө 13 ккал руу гэж бодож байвал бодисын солилцоог санаарай. Бодисын солилцоо 60% нь зүгээр амьдрахад буюу энэ их булчин чинь бид байхын тулд ажиллах болно. Өөр дээрээ шахад би 4 жилийн өмнө фитнес эрчимтэй явж эхэлж байхдаа 64 кг гэсэн турхаа биес 76 кг болж 12 кг цэрэг булчин нэмээд болсны дараа ердөө 3 сарын дараа яг адилхан хоолтойгоор 66 кг болсон байдаг. 12 кг нэмэлт булчныг ажилуулахын тулд миний бодисын солилцоо өдөр болгон ажиллаж хамаг мас, хамаг энерги, хамаг булчнаа алдчихсан юм. Иймээс дүгнэх юм бол хоолтой зохицуулаад давхар булчинтай болж бодисын солилцоогоо сайжруулах хамгийн үр дүнтэй аргаар турх боломжтой болно. Ямар булчин юм бэ гэвэл гуй. Гуй бол хүний биеийн хамгийн том булчин. Иймээс уул нь гарах. Сквот хийх зэргээр гуйндаа булчинтай болох юм бол зүгээр л амжилт байхад бодисын солилцоо гайхалтай болно. Дараагийн сэдв. Ус. Турмаараа бол ус сайн авах хэрэгтэй. Ер нь турх турахгүй, булчинтай болох болохгүй. Хоолны дэглэм барих барихгүйгээс үл хамаарч ус заавал сайн авах хэрэгтэй. Ус уух нь цусны эргэлтийг сайжруулж, цус харалт, судасны бүлрэл зэрэг амь насны үр хөвчнөөс урьдчилан сэргийлэх. Стресс багасгах, цэвэрхэн арьстай болох зэрэг дурдаад байвал дуусшгүй маш олон давуу талтай. Энэхүү ус нь турх асуудалтай яаж холбогдож байна гэвэл нэгт цусны эргэлт сайжирсанаар бодисын солилцоо сайжирч, хөлс, шээс, үтгэн зэрэг биеэс гадагшлах болно. Хоёрт маш ойлгомжтой ч гэсэн амархан заддаг болно. Зөв хоолт гэдэг бол цадахыг бол хэлэхгүй. Иймээс ус тогтмол уудаг бол бага калораар зохистой шимтэжлээ авах боломжтой болох юм. Гуравт үтгэн хатгаас сэргийлнэ. Үтгэн алснаар үүсдэг бактери нь өөхтэй маш гүн гүнзгий холбогддог тул сайн ус уувал гид содоодны үйл ажиллагаа дэмжиж, эрүүл аргаар турна гэсэн үг. Тэгэхээр хүн өдөрт хэдэн литр унтны ус уух хэрэгтэй вэ гэвэл 1.5 литр. 2-3 литр гэж хүмүүс ярьдаг ч энэ нь индүү ойлголт юм. Хэдий хүн болны хувьд өөрч хүн өдөрт хоолноос 600-аас 1000 мл шингэ авдаг. Үүнийг задлаад бодисын солилцоогоор 300 мл шингэн шингээдэг. Эдэрийг хасах юм бол 1.5 литр ус уух хэрэгтэй гэсэн үг. Устай холбоотойгоор энэ удаагийн дугаарыг Bonacio-гийн тусламжтайгаар та бүхэнд хүргэж байна. Гэхдээ Bonacio сурталчлах гэсэнгүй. Дэлхийд тахна 500 тэрбум орчим унцар жил болон хэрэглэгддэг. Эдгэрийг хайн, шатаан, хөрсөн шингэн, 70 жил болгон 5-14 сая тонн хуванцар хог урсж байгаа нь их дэлхийг улам сүйтгэж байгаа. Үүний шийдгийн тулд хунцраа англиан ялгаж, овоор хэмжээг нь багасгаж хайж татах хэрэгтэй. Bonacio брендийн War for Tomorrow буюу маргааш уусал концепцор өдөр тутамдаа анзаардаггүй жижигхэн үйлдэлүүдээрээ өөрийн үр хөвгөтэйхээ маргаашийг бүтээгэрэй гэж хүсмээр байна. Мөн Bonacio брэнд нь цаашдаа ч гэсэн хунцрын дахин боловсруулалтыг дэмжих маш олон том том ажлуудыг хийх гэж байгаа гэдгийг онцлж хэлмээр байна. Bonacio-да баярлаа. Үргэлжлүүлье. Эцэст нь хоолтой үед дахин давтаж хэлгээд өөх тос, нүүрс ус хүнийг тархалуулдаг. Тийм болохоор энэ хоёр шин дэжэлийг таньж сурах хэрэгтэй. Шарж хурсан хоол, шарсан дүмс, шарсан мах, их хэмжээний будаа, талх гурил шоколад, торт, гастунда мөхөлдс, жимс ч бас ялгаагүй. Хамгийн арамсалтай нь Монгол хоол тэр чигтээ монголчуудыг тархалуулдаг. Бууз, хуушуур, цөөвэн. Нүүрсэс олох гурилыг өөхтөөс олох тосон шарсан махтай иддэг гайхалтай комбинац. Ядчлал ихэнх биеийн муу хоол гоямттай байдаг. Иймээс будаа бага идэж, кетчуп майонез хийх оронд давс ашиглаж, пивоогаас илүү вино уух хэрэгтэй. Мах идэх юм бол үхэр хаханаас илүү уурга ихтэй. Өөх багтай дахианы зэж. Бүр заавал үхэр идмээр байвал
Жигнэж чанал илүүд л өөх тусны арилдаг тул маш эрүүл болдог. Хэрэв та цэвэр турах зориултой хоол хайж авал зарим загасны DHA, EPA гих амин дэмэн тархлыг зогсоодогч Монгол амьдардаг бол үүнийг олох хэцүү л байх. Тэгэхээр энэ үрлэл ярьсан зүйлсээ хамтдаа дүгнцгээе. Хит их өөхтэй болол амархан өчлөх болно. Өөхтэй болох шалтгаан бол нүүрсэс өөх тус хит их авснаас болдог. Турханд бол бодис солилцоогоо дэмжиж булчинтай болж хоолтонд анхаарах хэрэгтэй. Тэгээд цөөн биш салаад ид. Энэ үрлэл сонсонд баярлалаа. Subscribe дарахад бити мартаарай. Subscribe дарсан хүмүүс л секси ядг шүү. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.